Иргэдийн төлөөлөгчдийн хурлын бүтэц. Өнөөдөр бүгдээрээ иргэдийн төлөөлөгчдийн хурлын талаар ярилцъя. Орон нутгийн амьдрал олон талтай. Аймаг сум бүрдээ шийдвэрлүүл зохих өөр өөрийн өвөрмөц асуудал байдаг. Тэдгээрийн зарим нь жишээ нь төсөв жилд нэг л удаа ихэвчлэн хилэлцдэг байхад нөгөө хэсэг нь ганц удаатай тэмцэх, гамшигын хохирлыг арилгах гих мэт. Гэвч ийм нөхцөлд аймаг сумаараа цуглараад байх боломж үгүй учраас тэдэнд өөрсдийн төлөөлөгчд болно. Түүнийг хурангуйлсан байгууллага бас мэрэгсэн албад зайлшгүй хэрэгтэй болдог. Төлөөллийн арчлалын зарчмыг хэрэгжүүлэх замаар иргэдийг төлөөлөх хэлбэр бол нутгийн өөрөө удирдах байгууллага юм. Нутгийн өөрөө удирдах байгууллага нь чөлөөт тэгш шууд сонгуулийн үндсэн дээр байгуулагддаг тухайн нутгийн иргэдийн хууль ёсны нийтлэг эрх ашихийг илэрхийлэх, тэднийг төлөөлөх, тухайн нутаг дэвсгэрийн амьдралын асуудлыг тэнхээ иргэдийн эрх ашигт нийцүүлэн шийдвэрлэж, хэрэгжилтийн байдалд нь хяналт тавих үүрэг бүхий хамтын шийдвэр гаргаж, хамтын хариуцлага хүлээдэг. Хамтын шийдвэр гаргадаг байгууллага болохын хувьд иргэдийн төлөөлөгчдийн хурлын үйл ажиллагааны үндсэн хэлбэр нь хуралдаан байдаг. Хуралдааны дэгийг тухайн хурал өөрө тогтоож, тогтоолоор баталдаг. Хуралдааны нийт төлөөлөгчдийн талаас илүү хувь нь хүрэлцэн ирснээр хүчинтэй болох ба, хуралдаанд оролцсон нийт төлөөлөгчдийн талаас илүү хувийн саналаар шийдвэрээ гаргана. Жишээ нь манай сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал нь 21 төлөөлөгчөөс бүрддэг ба, сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдаанд нийт төлөөлөгчдийн талаас илүү хувь нь буюу 11 нь хүрэлцэн ирж, тодорхой асуудлыг хилэлцээд 6 нь дэмжигд уг асуудал шийдвэрлэгдэнэ. Өөрөөр хэлбэл хуралдаанд оролцогчдийн ердийн олонхын саналаар боловч нийт төлөөлөгчдийн дөнгөж 3/1 нь л асуудлыг шийдэх боломжтой гэсэн үг юм. Эндээс хамтын болон төлөөллийн хариуцлага ухамсарлан иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд хуралдаанд ирж оролцох нь чухал болохыг харж байна. Хамтын шийдвэрийн өөр нэг онцлог бол хамтын хариуцлага юм. Хэдийгээр тодорхой асуудлыг тухайн хуралдаанд оролцогчдийн ердийн олонхын саналаар баталдагч шийдвэр нь хэсэг бүлэг хүмүүсийн шийдвэр бус хурлын тогтоол болж гарах учир тухайн нутаг дэвсгэр дээр заавал биелүүлэх бүх нийтээр дагаж мөрдөх хим хэмжээ болдог байна. Уг шийдвэрийг тухайн нутаг дэвсгэр дээр оршин сууж буй бүх иргэн үйл ажиллагаагаа явуулж буй бүхий л байгууллага аж ахуйн нэгж хуулийн этгээд түүний дотор уг шийдвэрийг гаргахад оролцсон иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч өөрөө уг шийдвэрийг дэмжсэн эсгээс хамаарахгүйгээр даган мөрдөх үүрэгтэй. Иймд бид бүгдийн гаргаж буй шийдвэр бүр эрх зүйн үр дагавартай байдгийм шүү. Төлөөлөгч бүр хурлын хуралдааны дэг болон бүтэц зохион байгуулалт дотоод үйл ажиллагааны журмаа маш сайн мэдэж байх нь үүргээ сайн биелүүлж амжилттай ажиллах үндэс болно шүү. Ингээд та бүхэндээ амжилт хүсье.